иргэдтэй хамгаалах ажлыг эрүүл мэндийн аймаг гүйцэтгэсээр байна. За яаралтай бөгөөд оновчтой шийдэл гаргахын тулд өдөр шөнөгүй ажилласаар байгаа. За тэгвэл энэ ажилд Монголын морин спорт уяачдын холбоо дэмжлэг үзүүллээ. За тэд эрүүл мэндийн аймагт 120 сая төгрөг хандивллаа. За харин улсын онцгой комисс 1000 хонь илгээхээр болсон байна. Монголын морин спорт уяачдын холбооноос 3-р сарын 6-аас 25-ны хооронд морины хэмээр айныг санаачлан зохион байгуулсан. Аянд Улаанбаатар хотоос гадна 21 аймаг 33 сумын салбар хороодод нэгдэн оролцжээ. 3 сарын 25-ны хүртэл 20 хоногийн хугацаанд одоо морины аян гэдэг ийм сайхан аяныг өрнүүллээ. Бид бол бүх аймаг сумд дүүргийнхаа холбоодоор дамжуулаад манай нийт уяачд нийт малчт маань бол маш идэвхтэй оролцсон нийтдээ нэг онцгой байдал уу юунд эрүүл мэндийнхаа салбарт 120 сая төгрөг за мөн ерөнхийлөгчийн санаачилсан хятад бүгдэн хятад ард улсад бол 30 мянган хонь амжилсан байгаа. Энэ хүрээнд бол бас 1000 хонь ингээд 120 сая төгрөг 1000 хонийг бол уяачд маань малчт маань одоо бас хандилж байгаа маа. Монголын эрүүл мэндийн ажилтны үдрштивлийн холбооноос мөн ив санааны нэгдэл сайн дурын хандвийн аяныг зохион байгуулсан байна. Энэхүү аянд салбарын 53 үдрштивлийн холбоо анхан шатны хороодууд нэгдэжээ. Тэд өнөөдөр аяны хүрээнд цуглуулсан 14 сая 300 мянган төгрөг 10 мянган ширхэг амны хаалт хос бэлийг эрүүл мэндийн яамд хандвллаа. 37 хоногийн турш үйлдвэрчний эмнэлгийн бүхшний байгууллагуудын төвшөнд хандивын аян өргөнүүлж бэлэн мөнгөөр 14.3 сая төгрөгийг эрүүл мэндийн яамд албан ёсоор шилжүүлсэн байгаа. За мөн эрүүл мэндийн үйлдвэрчний эмнэлгийн холбооноос 11.6 сая төгрөгийн өртөг бүхий 100,000 хос бэлээ 100,000 эмнэлгийн зориултой 3 давхар шүлдвэртэй масок за мөн одоо 500 ширхэг даун маскыг эрүүл мэндийн салбарынхаа ажилтнуудын хувийн хамгаалалт хэрэгсэл зориулж нийтдээ 25.9 сая төгрөгийн хандивыг өргөнүүлж байгаа. Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эмнэлгийн холбоо маань бидний мэрэгжил нэгт нөхдүүд маань салбарын хямдаа ингэж урам зориг өгсөн тэднийхээ эрүүл мэндийг хамгаалсан аюулгүй байдлыг нь хамгаалсан одоо ийм хандивын аяныг өргөнүүлж өнөөдөр 25 гаруй сая төгрөгний тусламж үзүүлж байгаад чин сэтгэлээсээ талархаж байна. За түүнчлэн Монголын морин спорт уяачдын холбоо манай хэмэрлэг эрчүүд маань эрүүл мэндийн салбарын ажилтнуудаа инх тунх ямар нэгэн аюулгүйгээр ард иргэдээ аюул төвчнөөс хамгаалах энэ үсэд зүтгэх төр боломжийг нь бүрдүүлэх үднээсээ олон сарын турш бас хандвийн аюун өрнөж 120 сая төгрөгийг өнөөдөр өөрсдийн биеэр хүрлсэн ирж бидэнд гардууж байгаад маш их талархаж байна. Монголын эрүүл мэндийн ажилтны үдрштний эвлэлийн холбоо болон морин спорт уяачдын холбооны хандвар эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 52,000 гаруй эмч эмнэлгийн ажилчдаа эрсдлээс хамгаалан амны хаалт хамгаалтын утсуудан нэн шаардлагатай эмнэлгийн хэрэгслийг авах болно гэдгийг салбарын сайд мэдгэлээ.